Өвсгөл аймагт энэ жил 30 гаруй сургууль цэцэрлэг дотор байрны барилга шинээр ашиглалтанд оржээ. Ингэснээр тус аймгийн 10 гаруй сумын сурагчид шинэ сургуульд хичээлдэж дотор байранд суух боломжтой болоод байна. Бүрэн тогтох сумын Бүрэнхан баг нь аймагтаа төдийгүй улсдаа томоохон тооцогддог багийн төвөө. Энэ багт 1080 гаруй оршин суугч байна. Зөвхөн бага ангийн 87 хүүхэд сургууль цолдог. Орон нутгийн ийм сайхан шинэ сургууль, ийм сүүлийн технологийн дагуу ингэж хийгдсэн, дотроо нойлтой одоо бүрэн шийдэгдсэн ийм байртай болсон учраас бас манай хөдөөнийхөн одоо сумруугаа, аймгийн төвруугаа гэж наа чишээ явах нь бас багасгүй эндээ хүүхдийн тоо нэмэгдэх бүрэн боломжтой болсон гэж үзэж байгаа. Энэ жил Хөвсгөл аймгийн Эрдэнэ болгон суманд 240 хүүхдийн сургууль, Түнэс суманд 150 хүүхдийн дотор байр, Шинэ Идэр суманд 240 хүүхдийн сургууль, Тариалан суманд 150 хүүхдийн цэцэрлэг, харин Бүрэн тогтох суманд 240 хүүхдийн багах сургууль шинээр ашиглалтанд оржээ. Хөвсгөл аймаг бол боловсролын чанараараа улсдаа тэргүүлдэг аймаг. Сурагчдын суралцах орчим, тэдний амьдрах байрыг шийдвэрснээр цаашид ч боловсролын чанараа ахиулах бүрэн боломжтой гэж нутгийн иргэд үзэж байна. Сүүлийн энэ нэг одоо 10 жилийн хугацаанд бол бид нүндээ бүх цэцэрлэгээ сумдынхаа шинчилсэн байгаа. За баг бүх сургуулиудаа бол одоо шинчилээд явж байна. Хөрөнгө оруулалтын үр дүн энэ улсаас одоо оруулж байгаа энэ том бүтээн байгуулалтын хариу бол сурлагын өндөр амжилт, багш нар бас одоо хүүхдүүдэд сайн сургууль сур боловсрол олгосон байх ёстой шүү дээ. Тэгээд тэр чиглэлд болоод би бас агцуд гарч ийна гэж ингэж харж байгаа. Орон нутагт өрнөж байгаа эдгээр бүтээн байгуулалтыг улсын төсвийн хөрөнгөөр барьж байгуулжээ. Баг суманд шин сургууль баригдаж, хүүхдийн сурч боловсрох орчин сайжирснаар хөдөөнөөс хот руу шилжих хөдөлгөөнч багасж байгааг орон нутгийн удирдлагууд хэлж байлаа.